Төрийн албаны ерөнхий шалгалтанд бэлтгэж байгаа иргэдэд хүргэх анхааруулга. Төрийн албаны шалгалтын гарын авлага ном нь шалгалт өгөгч нарт шалгалтын чиг баримжаа өгөх жишиг тест тул та бүхэн нэмэлтээр ном сурах бичиг судлах зайлшгүй шаардлагатай. Төрийн албаны шалгалтын гарын авлага сорилын жишиг даалгавруудыг зохиогчийн эрхийг зөрчин хууль бусаар хувилах, файл хэлбэрт оруулж худалдан борлуулахыг хориглоно. Гарын авлага номоос төрийн албаны ерөнхий шалгалт өгөх болзол журамтай танилцаж, агуулга, хугацаа, үнэлгээтэй танилцана уу? Төрийн албаны шалгалтанд бэлтгэх сургалтын төв, Facebook нэгдлүүд, гар утасны програм, түүний агуулга, хариултуудаар олон нийтэд түгээгдэж байгаа мэдээллийн үнэн бодитой эсэхэд төрийн албаны зөвлөл баталгаа гаргахгүй гэдгийг анхаарна уу?